Хүлээнт үзэгчтэй хүлээх хөтөлбөртэй хамт байдаг үзэгч та бүхэндээ сайхан өглөөний мэндийг хүргэе. Хөтөлбөрийн дунд хүрдэг ажилсаг Улаанбаатар булнгаа үзэгч та бүхэнд студийн хамт очиж амраас хүргэхээр энэ удаад Улаанбаатар Travel Expo 2023 олон улсын аялалчлалын үзэсгэлэн зохион байгуулагч Болорхуу гүрсэн байна. За өглөөний мэндийг хүргэе. За баярлалаа. За энэ сарын 19, 20, 21-ний өдрүүдэд Мишель Экспод зохион байгуулагдах Улаанбаатар Travel Expo 2023 олон улсын аялалчлалын үзэсгэлэн зохион байгуулах гэж байна. Хэд дэх удаагаа зохион байгуулах гэж байна? Ямар ураандар зохион байгуулах гэж байгаа талаар манай үзэгчдэд мэдээлүү гэж. За энэ Улаанбаатар Travel Expo манд энэ жил 9-р жилд зохион байгуулагдаж байгаа. За энэ үзэсгэлэн анх дэслэх ажилчлалын газартаа хамтраад Улаанбаатар ажилчлалын холбооноос зохион байгуулж эхлээд үн дээр байгаль орчин ажилчлалын ам бодлогоор хамтран зохион байгуулагч орж ирээд ингэ явж байгаа. За энэ 19, 20, 21-ний өдрүүдэд Мишель Экспо 3 олон улсын бодлогын дотор 3 өдөр зохион байгуулагдана. За энэ жилийн үзэсгэлэнгийн гол хол агуулга уриалгынуд бол зөв хариуцлагатай аялал гэдэг ийм ураандор зохион байгуулагдаж байгаа. За энэ жилийн үзэсгэлэнгийн гол бусад өмнөх жилүүдээс юугаар онцлог гэхээр олон улсын шинж чанартай зохион байгуулалтанд ач холбогдол нь өндөрсөж ирж байгаа. За өмнөх жилүүдэд бол энэ Улаанбаатар Travel Expo үндэсний аялалчлалын үзэсгэлэн буюу дотоодын аялагчдад зориулагдсан байсан бол энэ жилээс бол олон улсын шинж чанартай өөрөөр хэлэх юм бол одоо бусад улс орнуудаас аялалчлалын бизнес эрхлэгчд байгуулгууд бодлогоор нэгдсэн зохион байгуулалтаар ирж оролцож байна. За мөн түншлэл энэ үзэсгэлэнгийн үеэр цайны зам аялалчлалын 3 улсын аялалчлалын хурлыг формыг зохион байгуулах гад бэлтгэл ажилдаа ороо явж байгаа гэсэн үг. Олон улсын шинж чанартай болгож өөрчилсөний одоо гол зорилго нь юу вэ байх уу? За магадгүй яг олон улсын болгоод ирэнгүүт хідэн орон энэ удаад оролцохоор болсон байна. За энэ нь өөрөөр ер нь бол яг Монгол улсын иргэд Монгол улс дотроо буюу гадагшаага чиглэлсэн аялалын чиг хандлага зориулагдсан үзэсгэлэн ер нь бол манай монголчууд одоо төлөвлөгөөтэй, судалгаатай, зохион байгуулалттай аялалыг ерөөхдөө бол дэмжих зорилгоор аялалчлалын ерөнхий зохион байгуулалт аялагчдад хэрэгцээ шаарлалтаа бүхэл мэдээлэл орлуулалтыг нэг цэгт аваад чи иргэдэд нээлттэй байдлаар ил тод одоо ингээд хөрөх зорилготой нүцлэн ган зохион байгуулж ирсэн энэ уламжлалаа хадгалсаар явж ирсэн. За мөн түншлээ яг хэрэгцээ шаардлагын хүндсэн дээрээс монголчуудаа сүүлийн жилүүдэд гадагшаага Монголдоо аялахаас гадна гадагшаагаа бас аялах чиг хандлага нэлээ ихссэн. Хэрэгцээ шаардлага нь бий болж эхэлж байгаа. Аяллаа, ажлын ер нь бол олон төрлийн үйл одоо чиглэлээр бол гадны орнуудыг зорж байгаа. Тэгэхээр ер нь бол гадны улсуудаас яг энэ чиглэлийн хэрэгцээ шаардлагад тулгуурласан яг энэ үйлчлэгээний байгууллагууд зохион байгуулалтаар ирээд оролцож эхэлж байна. За ер нь бол КТУ буюу Солонгосын аялалчлалын том байгууллага гэдэг энэ нь бол одоо яг Солонгос руу чиглэсэн аялалт бүтээгдэхүүн үйлчлэгээс сурталчлаад эмчилгээний гоо сайхны тийм ээ мөн түншлэн бизнес ажил хэрэг үзэсгэлэнгийн зорилттой ингээд гадагшаа зорж байгаа иргэдэд мэдээлэлээ өгч ингэж ажиллаж байгаа. За тэгвэл одоо энэ жил бол Хятад, Орос, Турк зэрэг орнуудаас ингээд оролцохоор мэдэгдээд явж байна. Тэгэхээр энэ нь бол ялцчгүй хэрэгцээ шаардлагад байгаад ингээд олон улсын шинж чанартай болоод эхэлчихэж байгаа гэсэн. За одоо бол манай Монгол ковидын өмнө яг нөгөө идэвхтэй ажилчлалын идэвхтэй одоо цаг үеийг одоо бодоод үзэх юм бол дотооддоо Монгол улсын иргэд бол нэг сая гаруй хүн иргэд бол тогтмол ингэж аялж амарч байна амралтын хугацаанда тийм ээ. За мөн дүнжилэн гадагшаагаа хилэн чандад одоо аяллалын зорилгоор зорчиж байгаа иргэд бол 160 орчим мянган иргэн бол яг нэг жилийн хугацаанд бол аялж байна гэсэн тоо статистик гэдэг. Тэгэхээр энэ үйл бүхний үндэслэлд бид нар бол энэ үйл ажиллагаа улам өргөжүүлэх зүй юм байна гэдэг энэ шаардлагын хүрээнд энэ үйлчлэгийн үйл ажиллагааг улам өргөжүүлээд за ингээд ер нь бол зохион байгуулагч хамтран зохион байгуулагч нар ярилцсны үндсэн дээрээс дэмжигч байгууллагууд мөн дүнжилэн бусад одоо аялалчлалд хамаарал бүхий үйлчилгээ мөн дүнжилэн борлуулалтын үйлчилгээ компаниудыг нэгтгээд ингээд энэ үйл ажиллагаа зохион байгуулж байгаа гэсэн үг. 9-р жилдээ зохион байгуулж байгаа энэ удаад нөгөө оролцогчдын тоо илүүтэй нэмэгдэж байгаа. Учир нь одоо засгийн газраас ч гэсэн бодлогоор дэмжиж байгаа Монгол улсад аялалчлал одоо жуулчлаар ирэх одоо хүмүүсийн тоо нэмэгтэй. За магадгүй таны сая хэлсэн ковидоос хойш одоо аялалчлалын одоо илүү одоо сезон бас энэ жилээс бүр төлөхөө нэмэгдэж байгаатай холбогдуулаад. Тий.
Ер нь бол Улсын газраас Монгол Улсаас очлох жил гээд зарлжсан гаднаас Монгол Улсыг зөрчилчдэд бол анхаарал гол төлөв анхаарал хандуулаад маркетинг сурчлагын ажлыг түрүү хийгээ явж мөн дүнчлэг хүмүүдэд зэрэгцүүлээд бид нар дотоодынхаа ажил жуулчлалын зах зээлийг давхар ингэж авч явах нь зөвөө нэг зүйлийг өрхөдүүлж болохгүй гэдэг ийм бодлогыг ер нь бол давхар бариад ер нь бол энэ бүхнээс бид нар юу ч хэлэх гээд байна гэвэл манай монголчууд өөрсдөө дотооддоо аялж сурах тий зөв зөвхөстэй аялах байгаль орчин экологид одоо зөв зөвхөстэй хандах хариуцлагатай аялах гэх мэтлэнгээр энэ зүйлүүдийг бол илүүдлэх үү иргэдэд мэдээлэл өгөхөднөөс аялж зорж байгаа. Ер нь бол энэ нь юу гэхээр дотооддоо байгаа зүйлийг монголчууд одоо өөрсдийнхөө зүйлийг үзэж сонирхож энэгэд агаад орон нутгийн эдийн засгийн эргэлт бий болно гэж бид тодсож байгаа юм л да. Гаднаас зөвхөн жуулчд одоо доллар мөн валют оруулж ирээд эдийн засаг мэдээж нэмэгдэхээс гадна эдийн засгийн эргэлтийг одоо маш хурдцтай явуулах, чадхжуулах энэ нь бол гол хөшүүрэг нь бол дотоодын аялагчд гэж бид нар бол харж байгаа. Мэдээж одоо бүс тухайн бүс нутгийн эдийн засгийн эргэлт эрчим хүчлээснээр магадгүй төвнөгээ дагаад босод одоо энэ ажлын байр нэмэгдэх тий үнийгээ дагаад одоо орон нутгийн иргэдэд одоо амьдралын түвшинд нөлөөлөх гих мэтлэгээр энэ зүйлүүдийг бид нар бол давхар хараад байгаа. Тэгэхээр энд ажлынхаа хүрээнд Найрсаг Улаанбаатар тийм ээ гих мэтлэгээр одоо энэ хариуцлагатай зөв аялыг гэдэг энэ хөрөлгүүдийн хүрээнд бол бид нар давхар энэ бодлогоо давхар уялдуулаад ингээд энэ үйл ажиллагааг бол улам өргөжүүлээд ингэж явж байгаа гэсэн үг тийм. Энэ жилийнх бол урай хариуцлагатай зөв аялыг гэж байгаа. За урд өмнөх жилүүдийн урай ер нь ямар байв? За ер нь бол аливаа нэг үйл ажиллагаа бид нар урайлга гаргаж ингэж явж байгаа нь бол нэг олон нийтэд бас нэг хүргэх хандлагыг нэмэгдүүлэх гэж харж байгаа. Өмнөх жилүүд бид нар бол 2022 онд төрсөн нутгаараа аялья гэдэг урайлгыг гаргаад тухайн үед цогцолж гисэн тухайн үед яасан гэхээр магадгүй Монгол улсын иргэд гадагшаа аялах бүс нутгуудаараа ингээд үзэл байгаль үзэл газруудад аялж байгаа боловч яг өөрийн төрсөн нутгаараа мөн түнчлэн аав ээж эмээ өвгийнхөө төрсөн нутгаараа бид нэр хэр олон удаа очиж үзчихсэн юм уу гэдэг бол бас хэцүү тийм ээ. Тэгэхээр магадгүй олон жил яриад явааддаг манай аав ээж тэнд төрсөн гэсэн манай аав ээж тэнд нутгалж исэн гэсэн гэж яриад байдаг. Магадгүй эмээ өвгөн манай тэр нутгалч нэг тийм юм байдаг даа гэж яриад байдаг. Гэх мэтлэнгэр тэгэхээр эднэрийн магадгүй гэр бүлийнхээ аялыг цоомоолаад төлөвлөөд тийм ээ. Ингээд явах нь зөв юм байна гэдэг мессеж өгөхөднөөс төрсөн нутгаар аялье гэж зөвхөн болжсэн. За энэ жилийн хувьд бол бид нар бол зөв хариуцлагатай аялье. Энэ нь яг үг илэрхийлж байгаа нь бол сүүлийн жилүүдэд бас байгаль орчин экологид бас сөрөг нөлөөлөлүүд их бий болж байна. Шинэ зам мөр гаргах тийм ээ. Дээрээс нь одоо хогны асуудал, бохирны асуудал ингээд бас итвчж байна. Тэгэхээр энэ дөр бол улсын зүгээс бол одоо нутгалах зүгүүд энэ зөв зөвхөстэй аялах энэ дүрм журмуудыг батлаад өтэн уулдуудыг хийгээд эхэлж байна. Тэгэхээр бид нар нийтэд бас хандаж бас хандлагыг нь чиглүүлэх үүднээс ер нь бол бид нар яагаад энэ үзлэнг бас зохион болж байгааг бол нэг юм бас гол юм нь манайхан бол нэг уртчилж төлөвлөдгөө хин нэгнээс сонссноороо тийшээ л аял бол гоё хэл сонссноороо аялдаг тийм ээ. Тэгэхээр уртчилж одоо судлаж төлөвлөгөө гаргаж бэлтгэлээ базаадгүй шууд ингээд магадгүй бид нар нэг шулуухан хэлэхэд бол тавтахад амрангуудаа шууд гараад авчихсан магадлалтай бас байгаад байгаа ч хаана очиж байгаа хаана очиж амрах юм ямар замаар явах вэ цаг агаар ямар байх вэ гэх мэтлэнгээр эдгээр зүйлүүдийн яг очиж байгаа газар яг юу үзэх гэж байгаа юм бэ зөвхөн нэг зүйлийг үзэх гэж байна уу эсвэл занд нь бид нар юм үзэх боломжтой юу гэдэг энэ бүх мэдээллийг ерөөсөө зохицоор нь л иргэдэд хүргэх тэр үнэн зөв бодит мэдээллийг авснараа судалгаатай мэдээлэлтэй хаана очиж байгаа мэдээж ингэж аялах нь бол нөгөө нэг бусад гарах нөгөө нэг сөрөг нөлөө үзүүлэлтүүдийг баасгана гэж хараад байгаа. Магадгүй шөнө ороод авахгүй, цаг агаар ямар байх юм, очиж байгаа газар нь одоо амралтын газар, жуулчны баз байна уугүй юу гэх мэтлэр энэ мэдээллүүдийг бол иргэдэд нээлттэй байдлаар өгөх. Дээрээс нь үзлэндээ очиод магадгүй бид нар гэр бүлээрээ 8 сард аялах гэж байна гэх юм бол нислэгийн тийз захиалах юм уу эсвэл замаар явах юм аа тийм ээ. За очиход бид нар ямар ч очиж бодолж жуулчны баз баярлах юм. Энэ болгоных нь мэдээлэл нь цогц бүгдээрээ байж тэгэхээр энийг магадгүй уртчилж захиалснараа нөгөө хөнгөлөлттэй үнээр захиалах давуу талыг олгох энэ боломжуудыг бүгднийг ер нь бол зөвхөн энэ үзлэнгээр дамжуулж өгч байгаа гэж ойлгож байна. Тэгээд давуу талуудтай. Тэгэхээр нөгөө уртчилж төлөвлөх л хамгийн чухал байгаад байна. Тэгээд хариуцлагатай аялна гэдгийн хамгийн чухал одоо ойлголт нь юу вэ? Хариуцлагатай аялна гэдэг нь мэдээж судалгаатай эрсдлээс зайлсхийх тэмэр гэх мэтлэгээр бэлтгэлээ хангах мэдээллийг одоо яг бүрэн дүүрэн авах
ер нь бол төрөнд би яриан дундаа хэлсэн шүү дээ. Хэн нэгнээ сонссноороо энэ бол тэр зүг рүү явах гэдэг. Шуурхай шийдвэр гаргаж явах гэдэг. Тэний сургаар биш судалгаатай гэдэг. Тэгэхээр энэ мань юу хэлэх гэдэг нь вэ? Энэ үзлээр очисноороо одоо магадгүй аяллалын одоо өөр тусаа сонирхлоо хэлэлцээ одоо сонирхдаг бол аяллалын одоо нэг мацикэл дуундаг дуугүй а завийн аяллалын зохион байгуулагчид нар өөр мэдээлэл өгж байна. Аяллаа танилцуулгач байна. А дээрээс нь аяллалын одоо нэг тоноглогдсон чиргүү машины бас танилцуулгууд явагдаж байна. Дээрээс нь ер нь бол одоо нэг хүмүүс захимаар мэдээлэл аваад захимаар аяллаа бас захиалдаг болчихсон. Тэгэхээр нөгөө захин платформыг хөгжүүлэгч компаниуд байгууллагууд одоо та бат ирэв join нэг ихэмчлэн байгууллагууд оролцож байна. Тэгэхээр бид нэр яг ер нь яаж одоо энэ аяллыг илүү төлхөө бие дамраа байдлаар шийдэж болох юм. Мөн дүнчлэн аяллыг нөгөө зээлэр зохион байгуулдаг газрууд одоо нэг банктай хамтраад бид нар одоо шууд аялахад бэлэн мөнгө төргөний бололцоо байхгүй байл гэхэд бид нар бол одоо нэг зээлэр одоо аялах боломжтой болчихсон байна. Нөхцлүүд нь айгүй сайжирчихсан байна. Энэ мэдээллүүдийг хүмүүс мэдхгүйгээс болоод за тийшээ аялах гэхээр за зөв бид нар боломжгүй юм чинь тийм ээ. Бидний боломж хүрэхгүй учраас дараа болъё гэдэг ингээ байна. Ингээ хойшлуулах байдлууд үүсэтэд үгсэн бол энэ асуудлуудыг чинь өөрөө чинь өмнөөс хүмүүс ширээд өгдөг болчихсон. Ийм боломжууд нь бүрдчихсэн байт юм байна. А мөн дүнчлэг гадагшаа аялах гэж бол онгоцны тээз захиалгын газрууд байна. А дээрээс нь одоо манай монголчууд чинь хэвчлэн гоо сайхан эрүүл мэндийн аяллууд бас хийдэг болчихсон. Бизнес аялал хийдэг болчихсон байна. Энэ одоо яг чиглэлээр дагнсан үйлчилгээ үзүүлдэг газрууд яг өөрсдийнхөө бүтээгдэхүүнээ сурталчлаад ингээд энэ мэдээ одоо нэгдсэн зохион байгуулалтаар оролцож чинь гих мэтлэнгээр ер нь бол энэ үзлэнээр хэрэгцээ та очисноороо өөрөө биш юм ахад өөр нэгэнд яг бүрэн бүтэн мэдээллийг өгөх боломжуудыг нээж өгөх энэ боломжийг л ер нь бол өөрөө авнаа л гэсэн юм аа энэ гурван өдөр. Мөн төвчлөн одоо энэ гурван өдрийн хугацаанд суглаа азтан шалгуулах арга хэмжээнд нэлээх зохион байгуулагдаж байна. Жишээлбэл одоо өмнөө аймагт одоо аяллаар очих жоо гэр бүлээрээ аялах жоо бол азтан шалгуулаад тухайн өнгөөрт үйл ажиллагаа явуулдаг жуулчны баазад нэг өнөг дүнгүй аял амарч чи гэж юм уу тийм ээ. За дээрэс нь одоо энэ нислэгийн компаниуд хөннөөр компани ороод орон нутгийн нислэг болон гадаадын нислэгүүдэд танилцуулах гэж байна. Билетийн кассууд байна тийм ээ. Тэгэхээр эдгээр мөн одоо азтан шалгуулах дээрэс нь урдчилж захиалвал ямар боломжуудыг бий болгох хэрэг хэчлэн энэ мэдээллүүдийг ерөөсөө яг танд ерөөсөө бүх мэдээллийг бүрэн мэдээлэл нэг дорно. Амын дүнчил одоо хэдэн орон нутгад аялах гэж байгаа гол одоо асуудлууд гэдэг чинь бид нэр одоо майхан ямар майхан авахгүй тийм санал ширээ одоо зах гараал авдаг зарим чанартай зарим чанаргүй байдаг. Гэв хүчлэнээр иймэрхүү асуудлуудыг шийдэх нь бол одоо энэ аяллалын дагалдах хэрэгсэл бүтээгдэхүүн үйлчилгээ худалдаалдаг борлуулдаг иймэрхүү газрууд бас байна. Дээрэс нь одоо хэд орон нутгад хадчих нөгөө таг тог захиалгааны асуудлууд гэдэг утсаа цэнгэлэх гэрэлгээгээ гаргах тийм иймэрхүү одоо зуны халуунд аялах гэж байгаа бол мах бол одоо сундаага яаж хөтлөн хөтлөж явах вэ? Энийг нь асуудлыг шийдэх байгууллага нь орж ирж байгаа гэх мэт бүтээгдэхүүнэд сурталчлаад тийм ээ. Тэгэхээр ер нь бол энэ үзлэг зөриод ирсэн хэн бүхэн ерөөсөө л аялахад бүх юм нь бэлэн ерөөсөө л шийдлэл одоо зөв дотор хоолол гарах юм бол бусд нь бол окей болол гарна л гэж ойлгож байна. За баярлалаа. Бидний ярилцах хугацаа бас дуусч байна. Тэгэхээр аялал амралт зугаалгын тий улирал эхлэж байна. За үүнтэй холбогдуулаад Улаанбаатар Travel Expo 2023 олон улсын үзэсгэлэн зохион байгуулж байна. Энд очисноороо магадгүй маш их мэдлэгтэй, мэдээлэлтэй болно. Боломжгүй зүйл байхгүй ма гэдгийг бас тэндээс цогцоор нь авах боломж бүрдэхнэ ингээд мэдээлэл өгсөн танд баярлалаа. Баярлалаа. Гэгээлэг өглөө одоо тий яг одоо уран дулааны улирал эхлэж байгаатай холбогдуулан яг зөв мэдээллийг зөв хүнээс авлаа гэж бодож байна. Баярлалаа. За таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Ингээд ажлын Улаанбаатар булганга үзэгч та бүхэнд хүргэлээ. Улаанбаатар Travel Expo 2023 олон улсын үзэсгэлэн Мишель Экспод энэ сарын 19, 20, 21-ний өдрүүдэд зохион байгуулагдах нь. Тэгэхээр үзэгч та бүхэн магадгүй аялахаар төлөвлөж байгаа бол энэ үзэсгэлэнд зорж очоорой. Ингээд хариуцлагатай зөв аялахыг үзэгч танд дахин уриалъя. Ингээд өглөө хөтөлбөртөө үргэлжлүүлэн хамтдаа байгаарай.